Төгсөн үүрэг даалгавар биелүүлээгүй 32 хүн ажлаас салгацсан шүү. Би зүгээр айхтар сүртэй нэрийг нь зарлахгүй байгаа болохоос шүү. Иргэний нисэх дээр юу болов та бүхэн сонссон л баг. Тэмээ агентлагийн дарга нар дээр геодез газар зүйн зурагтай холбоотой асуудал дээр захимжуулалт яваагүй юу болсон сонссон л баг. Эрдэнэс Монголтой холбоотой асуудлыг та бүхэн бас сонсчлоо байгаа баг. Мят дээр юу боллоо сонссон л баг. Бусад энэ төрийн өмчийн үйлдвэрийн газрууд дээр юу болов, эрүүл мэндийн яамн дээр ямар асуудлууд үүсв сонсч л байгаа байлгүй дээ. Өнгөрсөн хугацаанд авилгал албан тушаалын хэрэгт холбоотой 87 хүний асуудал, төрийн албаагчдын асуудал шүүхээр эцэлэн шийдэгдсэн шүү. Бас нэг одоо сүртэй зарлахгүй л яваад байгаа болохоос шүү. Та тэгээ миний бас онцлогийг мэднэ. Би илсүүгийнхөө ханаас тууштай чаргууцалтаж явдаг хүн шүү. Үг хэлээд мартчихгүй гэж ойлгоорой. Одоо ч гэсэн надад энэ эхний өгсөн үүрэг даалгаврын нэгдүгээр биел одоо хуудас байж бид засгийн газрын хурал бүхэн дээр энийг асууж байгаа. Энийг биелүүлж чадахгүй бол бид засгийн газрын кабинетийн сайд нарыг ч гэсэн өөрчлөнө гэдэг хэлж байгаа. Ирэх ирж байгаа намын дараагийн хувьд их хурал дээр ч асуудал ярина. Тэм учраас бидний хувьд нэг 30 жил нэг тийм тогтургүй 30 жил одоо бид нар нэг юм яриад нөгөөдг нь өөр юм яриад ингээ яваад байдаг. Нэг ийм асуудалтай улс болж ирлээ. Хэлсэн амдаа хүрдгүү. Холигддаг. Үүрэг даалгавар анхан дундчид нь биелдэггүй. Одоо энэ асуудлыг таслан зогсооноо. Бид бол үндсэн хуулиар нэгдмэл бас. Засгийн газар шийдвэр гаргаад биелүүлэхгүй бол шууд ажиллаа өгөхтэй. Ийм агуулга руу явна шүү гэдэг би өнөөдөр та бүхэнд бас хэлээ. Өнгөрсөн хугацаанд болсон эдгээр асуудлын асуудлууд битгий давтагдаасаа гэж бодож байгаа. Би гэхдээ энийг ч хэлмэглэхгүй. Хэн дээрч би улс төрийн ямар нэгэн байдлаар хувьчилсан субъектив асуудал үүсгэхгүй. Гагцгүй ажиллаа хийж чадахгүй бол албан тушаалын хэрэгт холбогдвол авилгал авал хатуу арга хэмжээ аваад явахаас өөр гарцгүй. Ингэж бид нар Монгол улсыг урагшлуулан хөгжүүлнэ ирэх 30 жил өнгөрсөн 30 жилгээ байж болохгүй. Шинэ 30 жил өөрөөр эхлэх ёстой.